санал цэнэ. MyClub online community-г танилцуулахаас өмнө би энэ MyClub online community-гийн захирал биш нүгүр зүгээр л администратор юм л да. Анх зохицуулагч юм. Winston Churchill нэг хэлсэн байдаг. Бид нэр ихлээд байшинг барьдаг ч гэсэн байшингийн дараа бид нэрийг барьчих тийм аа гэдэг шиг. Анх бид нэрийн клубыг байгуулад үйл ажиллагаа хийсэн 6 жил болж байна. 6 жилийн туршид бид нэр тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. 6 жилийн туршид бидний туршлага хийсэн ажил маань олон нийтэд танигдаад бас нэг хэсэг хүмүүсүүдийг биш бүр бас нийгмийг өөрчилж болох уу гэсэн хүч болцсон байна. Энд мэдээж хүн төрөлхтний хоёрт гал болсон интернет бас нөлөөсөн байгаа. Ингээд лекцийн тухай довчхон зүйлийг хэлье. Ер нь энэ нийгмийн хөгжил гэдэг маань юу юм бэ? Угаасаа бид нэр хөгжлийг дандаа өөрчилж харахгүй араас нь дагаж явдаг болохоор бид нар хөтлөгдөд байд. Тэгэхээр цаашдаа нэг зүйлийг хийдэг байна. Бидний тулгуурсан асуудлууд хөгжил өөрөө маш олон тулгуурсан асуудлуудаар дагаж явж байдаг. Жишээлбэл улс төр болон соёлын гүнзгий асуудлуудыг шийдвэрлэж чадах болох чаддаг энэ цагаачлал, улс төр, соёл, даяарчлал, улс төрийн терроризм гэдэг асуудлуудыг хүмүүс өөрсдөө шийдвэрлэж чаддаг. Яагаад гэвэл нэг шийдвэрлэх төр засаг улс төрийн хүчин сонирхолтой субъект байдаг. Тэгвэл өөр улс төрийн өөрчлөлтийг харин бид яах вэ гэсэн асуудал. Энэ болохоор цаг ирэх тусам л олон бидний хувьд маш том үнс асуудал болж өгдөг. Цаг агаарын өөрчлөлт, сүлжилт, экологийн тэнцвэр, альфа зүйлийн хомсдол асуудлууд. Бид нэр өөрсдөө бидний амьдардаг Төв Аз, Монголын эх орон маань маш хинзэг давхраатай. Та нар магадгүй бид нэр одоо бүгдээрээ юг санаж байгаа? Пандора гаргийнхныг санаж байгаа тий. Нэг үл яг л тийм уур амьсгал та. Бид нэр маш хинзэг байгальд байгаль цаг агаарынч тэр бидний амьдрах хэд маягч тэр. Бид нэр өөрсдийнхөө амьдралын хэд маягийг өөрчлөнгүүд бидний сэтгэлгээ маш амархан өөрчлөгдөхөөр тийм зүйл амьдрдаг. Тиймээс нэг зүйл анхаарал татдаг байхгүй байх нь л дээ. Монголчууд бид нар угаасаа усыг маш их хайрладаг. Усыг чандмаар эрдэнэ гэдэг. Тэгсэн мөртлөө бид нар усны хэрэглээний тухай маш бага мэддэг. Гэтэл яг дэлхийд дахин сүлжилт явагдаж байна, цаг агаарын дулаарал явагдаж байна гэдэг асуудлууд байхад Монголд эсрэгээр маш их хүүтэрч байна тий. Маш их олон тулгунтсан асуудлууд гарч идэг тий. Гэтэл энэ хамгийн гол нь уснаас шалтгаалаад байна. Уснаас. Бид нэр усны хувьд хамгийн бага хэрэглээтэй тийм үүрэмц хэрэглэгт ард түмэнгүүд. Нэг зүйлийг сонирхолтой болгож нэг зүйлийг хэлээ л да. Би 2 жилийн өмнө 1-р 7-р ангийн хүүхдүүдэд нэг лекц уншсан. 9 сарын нэгэнд нууц гэж юу вэ гэд. Огт хичээлтэй холбоогүйгээр. Тэгэд 1-р сургууль дээр лекц уншаад та нар 1 литр ус хэдэн төгрөг вэ гэхэд бүгдээрөө Бонаква хэдэн төгрөг, Ваяш хэдэн төгрөг гэх мэтээр шууд мөнгө нь хэлж байгаа байхгүй. Дараа нь яг тэрнээс хаашаа 13 км-ийн зайтай байдаг 42 дугаар сургууль дээр бас яг тэр сэдвэрлэгийг сонссон. Төвхөдөөс асуухад та нар тэгээд би бас хэдэн литр усаар толгоогоо угаадаг вэ гэхэд тодорхой тоо хэлэхгүйсэн. Тэгэхэд 42 дугаар сургуулийн тэр хүүхдүүд яг л ажилхны нэг ангийн нэг үеийн нэг мэдээлэл авч байгаа хүүхдүүд маань бид нэр 2 литр усаар толгоогоо угаадаг. Толгоогоо угаачаад хөлөө угаадаг. Хөлөө угаачаад шалаа угаадаг. Хичээ тэр юм. Тэр энэ бол нийгмийн баян хоосны ч юм уу те нийгмийн ялгарл биш энэ юусоо бидний хэрэглээний соёлоос шалтгаалсан байдаг. Тэгвэл бид нар цөлжилт байгаль дээр тохиолдож байгаа альва асуудлууд эднийг бас л яг энэ өөрсдийнхөө сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй байдаг. Бид нар MyClub гэдэг клуб маань мод тарьдаг. Зүгээр л мод тарьдаг. Мод тарихын тулд бид нар нэгдсэн. Мод тарьж байхдаа бид нар өөрсдийнхөө соёл, өөрсдийнхөө үзэл бодол, өөрсдийнхөө бүх зүйлүүдийг л хоорондоо ярилцаж дараа нь дуртай зүйлээ хийдэг байх нь. Цагаарын өөрчлөлт, нийгмийн одоо ядуурл, уул уурхайн үйлдвэрлэл гэх мэт асуудлыг бид нөгөөдөр бараг залхатлаа сонссон байдаг. Гэтэл энэний эсрэг өрдөө ганцхан мод тархил ажил гэж байдаг байна л дээ. Гэтэл бид нар мод тархийг бас л яг саяны тэр ус сэргэлдэх сэтгэлгээнээсээ адилхан боддог. Нэг мод тарвал нэг насны буян, хоёр мод тарвал хойд насны буян гэдэг нэг бид нар нэг тийм шашинлаг сэтгэлгээнээс авч үзэддэг. Энэ шашинлаг сэтгэлгээнээс аваад үзэхэд би инүүхэндэ гэж ярихад нэг чойж амцхан амптай битэр нэг
дөрөв хоног хамт байх болцоо гарчсан байхгүй. Тэгээ монголчуудыг таал мод төрүүлж чадна гэсэн. Яаж чадах вэ гэсэн чинь та энэ алтан хайрцаг нээдэг лам нарыг хойд насандаа энэ хүнийхээ араас гурван мод ургуулахгүй бол хонин гөрөл болж төрүн шүүгээ хэлчих. Тэгвэл Монгол орон тэр чигтээ ногоон болно гэж хэлдэг юм л да. Энэ бол бидний хувьд инээдтэй ч гэсэн харамсалтай эмгэнэлтэй явдал байдаг юм л да. Бид нэр сүсэг бэхжирлэл биш ухамсараараа хийх ёстой гэдэг. Тэрэс мод бол усны буюм бодож хийх ажил биш юм. Ийм ажлуудыг хийх ёстой гэдэг юм. Цөлжилтийн эсрэг идэвхтэй бий болох, экологийн тэнцвэржүүлэлтийг бий болох, хүүхэд залуучуудад экологийн боловсруулалтыг бий болох гэдэг маш прагматик зүйлийг л бодох хэрэгтэй гэдэг. За, түүрэн гэдэг асуудал. Бид нэр энийг хийхэд түүрэнгийн асуудал аягүй чухал байдаг. Ягаад бид нэрийг мод тариулах ёстой юм бэ гэдгийг бид нэр өөрсдөө биш гаднаас та нар байгаль цагаагаараа ногооруулач ээ. Дэлхийг оршин байгаа газараа бидний асуудал үүсэх байдаг. Энэ зургийг 2007 онд авсан. Сөүл хотод 4 сард авсан. Энэ зургийг 2007 оны 3 сард интернетээс авсан байдаг. Баян Өвөр хангай аймагаас дэгдэж байгаа төрөн Сөүл хотод ийм болж харагдаж байгаа юм л. Маш нарийн ширхэгтэй. Ялангуяа 2004 2005 оны үед болохоор энэ бол баг Америк руу хүрсэн хүртэл гэж үйдэг юм шүү дээ. Тэгэхээр ердөө л бид нар байдаг энэ асуудал байдаг юм. Яагаад вэ гэвэл саяны өмнө тавьсан дэлхийн дулаарлын асуудал гэдэг бол хүн төрөлхтнийг хамтдаа явахгүй бол болохгүй юмаа гэсэн мэт байна л дээ. Тиймээс нэг ийм үг байдаг. Ганцаараа явбал хурдан явна. Олоолаа явбал хол явна гэдэг тийм. Бид нар хамтдаа хамтарч ажиллаж, хамтар шийдвэрлэж өөрсдийнхөө өмнө тулгараад нэг ийм асуудлыг шийдвэрлэхэд маш амархан байх болно гэж үзсэн. Би өмнө гоо явдаг замдаа нэг юм яг нэг газраар явахдаа яг нэг цаг үед авсан зургнууд байгаа энэ гурван зураг. Ерөөсөө Монголд дөрвөн улирал нь баг хоёр болцсон зүйл үү гэдэг. Тэгэхээр цөлжилттэй тэмцэхэд хамгийн гол нь мод тарих биш, мод ургуулах юм гэсэн байдаг. Яагаад гэвэл бид нар цөлжилтийг даван туулах биш, түүнд дасан зогцох ёстой гэсэн сэтгэлгээ байдаг байна тийм. Гэтэл бид нар өөрсдөө энийг эсрэг тэмцэж ажиллах ёстой байдаг юм л дээ. Энэ хийгээс өмнө би бас энэ дээр 2007 онд бас замын хөдөлд авсан зураг байгаа. Энэ цементтэй хашаа болохоор метр 20 см өндөртэй хашаа. Одоо Ойсон бүр аймгаас урагшаа айлууд хашаа барихаа болцсон. Хашаа барих юм бол хунгар зас шиг ингээд огтчихдаг болохоор хашаа барихаа болцсон гэдэг. Гэтэл яг энэс хашаа 2 км цаана нэрэнд энэ зургийг хас. Би энэ хүүхдүүдийг бүр хатаархад дагаад бараг 20 минут явсан л да. Энэ байгаль экологийн хичээл явуулж байгаа бол тоо хоорондоо ярил бичсэн. Тэр энэ динозаврын цэцэрлэг төрөл ингээд ялангуяа 90-д очсон хүмүүс бол мэднэ шүү дээ. Одоо бараг юм чих их өндөр ургацсан байна. За энд адилхан хүүхдүүд яагаад вэ гэвэл энд орчноо бид нар бий болгож байна. Зөв байгуулж чадчихвэн тий. Тэгээд би MyClub гэдэг энэ клубыг байгуулсан юм. Энэ клуб зүгээр л энэ онлайн community хин ч энэ клубд орж болно. Энэ клубын үйл ажиллагаа 2007 оны 15 сараас эхэлсэн. 5 сараас эхэлснээс хойш бид нэг ихэд оюутнууд дээр тулгуурлаад ийм ихтэй үйл ажиллагаа явуулсан байгаа. Бид нар нийтдээ 8 газар нийтдээ 67 мянган мод одоогоор ургуулчихад байгаа. Яг нь мод тарих хүсэлтэй хамтарч ажиллах гэсэн газар болгоно руу очиод мод тариад үзсэн. Сүүлдээ бид нар өөр өөр ингэсэн онцлсон газартаа болсон байдаг. Энэ талбай маань болохоор одоо энэ Улаанбаатар хотоос 70 км зайтай байдаг. Цонжин болдгийн наан байдаг. Эрдний 100 мод гэж газар. Түүхийнхээ хөвдөч төр, усныхаа хагалбарынхаа хөвдөч төр Монголын түүхэнд хамгийн сонирхолтой гэдэг газар байдаг. Энэ газар биднэрт одоо бидний тарьсан 20 мянган мод байгаа. А нийтдээ энд 30 мянган мод байж байгаа. Энэ жил бид нар энд 13 мянган мод тарих гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Яг тэгсэн чинь энэ 7 хоногт иш Монгол стандарт гэж нэг компани ороод геологийн судлалынхаа техникүүдээ оруулаад иш ингэ сувг татаад одоо энэ модоо сугалж авахгүй бол бид нэр цаашгаа үйл ажиллагаа хийнэ гэж хэлж байгаа юм. Манай оюутнууд энэ талбайг хариуцж байгаа хүмүүс бас хамтраад энэ талбайгаа хамгаалаад бас үргэлжлүүлж энэ газар модоо тарина гэж бодчихэж байгаа. Бидний
хамгийн бахархалтай, хамгийн гоё ярих дуртай зүйл маань 2007 онд эхлүүлсэн Баян нуурын талбай. Магадгүй булганы Баян нуураар та нар хизээ нэгэн цагт явхад тэнд 125 сая модтой ой та нарыг хүлээж авах болно. Энэ жил бид нэр бас хамтарч ажиллаад энд газар тарьж байгаа. Энд газар ширгэцэн байгаа. Баян нуур гэдэг нэр маань өгнө одоо яг нуур илбэгтэй их гоё нууг газар байсан. Сүлжилт төрийн их хүчтэй явагдаад тэр нуураас одоо 8 нуурал үлдсэн байсан гэдэг. Тэр нуур хамгаалах зорилгоор энэ жил бас манай оюутнуудтай хамтарч мод тарья гэсэн гэдэг. За яагаад бид нэр энэ Улаанбаатар хотод биш хөдөө тэг хэн ч очдгүй ч юм уу эсвэл их хол газар очиж тариад байдаг вэ гэдэг асуудал үүдэх байна. Яагаад вэ гэвэл бид нэр сүлжилтийг зогсоохын тулд бас өөрсдийнхөө хувь нэмрийг оруулъя гэсэн мэт. Ингээ бид нар нийтдээ ийм 8 газар мод тарьсан байж байгаа. Энэ үйл ажиллагаа маань өргөн хүрээнд тамарж байгаа. Яагаад ингэж хийдэг вэ гэдэг асуудал байдаг. Энэ бидний төлөвлөгөө, энэ бидний оролцож ирсэн 2007 оноос явсан ажил, оролцож ирсэн хүмүүс одоо хүмүүсийн тоо өдр гарна. Энд дээр бид нэр юу Монголд мод тарихад ургалт нь 45% тал гэж үздэг байхгүй. Гэтэл бид нэр дунджаараа ялангуяа 2009 онд болохоор бараг 95% хүргэж маш гайхамшигтай амжилт байгуулж ирсэн байх л да. Гэтэл бидний үйл ажиллагаач биш бид нартаас хамтарсан хүмүүсийн үйл ажиллагаа байж дэг. Бид нар өнгөрсөн жил ихэд нийтдээ 2011 онд 1022 үнийг хамруулсан байгаа. Энэ жил бас 2000 оюутнуудыг хамруулъя гэсэн мэдээ. Яагаад ийм зүйлийг хийдэг вэ? Энэ бол зүгээр л нэг тийм MyClub гэдэг нэг тийм клубийн үйл ажиллагаа юу гэдэг зүйл биш. Нэг юм үг гэдэг хин күнз нэлен дээр хэлсэн байдаг. Надад хэлбэл би мартчихна. Надад харуулбал би тогтооно. Надаар хийлгүүлбэл би үнийг ойлгоно гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл хүн энэ замд явж байхдаа хамт мод тарьж байхдаа байгаль ихтлхийд ямар хүн холбоотой байдгийг эсвэл би ямар зүйлийг хийж болох вэ гэдэг асуудал үүдэг. Өчн жил нэг оюутан дагуулж аваад олон оюутнууд дагуулж явахдаа нэг оюутныг нь жоох сахилахгүй таа болохоор нь дөрвөн оюутантай зэрлэг зулгаал болсон л да. Наршчаад харсан ээж нь орой уцастаад нэлээд жоох ширүүхэн дүү байсан. Гурван өдрийн дараа ээж нь уцастаад миний хүү уучлаарай гэсэн. Яасан бэ гэсэн чинь манай хүү хашааныхаа хамаг зэрлэгийг зулгаач чи гэсэн мэт. Ингээд бодглосоор энэ бол тодорхой хэмжээгээр үр дүнтэй байдаг юм л да. Тиймээс экологийн боловсрал гэдэг зүйлийг яг өөрийнх нь биеэр нь мэдрүүлэл зүгээр л байдгаа гэж боддог. Ингээд бидний үйл ажиллагаа байдаг. Бид нэр 5 сараас авахулаад 10 сар хүртэл ажилладаг. 10 сар хүртэл ажиллахдаа нэг community болно. Энд нэг хүү даа яваад шантраад явахгүй байсан ч болно. Эсвэл нэг удаа яваад тэрэнд таалагдж ивэл 10 сар хүртэл явсан ч болно. Бид нэр энийг 10 сар хүртэл нийтдээ энэ дөрвөн газраараа л хийдэг байх талтай. За тэгээд бидний гол зорилго маань юу юм бэ гэдэг асуудал үүдэх. Гол зорилго маань энд болохоор их олон ийм клубүүд байгуулагдаасаа, олон клубүүд байгуулагдаасаа нутаг усаа хамгаалсан ийм олон клубүүд бий болоосаа. Яг энэ клубийн жишгээр эсвэл бидний клубээс илүү төрүүлж ургасан чихнээс сүулдэж гарсан эвэр урт гэдэг шиг биднээс илүү итгэвтэй байгаасаа хүн болгон өөрсдийнхөө сэтгэлгээнээсээ мод тарих буян биш юм аа. Бидний хийх ёстой тодорхой ажил юм аа гэдгийг ойлгож бүгдөө ийм клубтэй болж хамтарч ажилласаа гэдэг үгээр бид нэр ингэж идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа юм аа. Анхаарал тавьсанд баярлалаа.